За, цэнхэр өнгийн нэг юмнууд бичээрэй гэж комментэн дээр үлдээсэн. За, тэрийг маргааш өглөө ч юм уу эсвэл одоо ч юм уу нэг хийж болно. Гэхдээ энийг үзээд гээд нөгөө миний өмнөх бичлэгийг үзээгүй, ойлгоогүй бол тэгээд бүр эхнээс нь үзээрэй. Тэгээд миний нэр лүү ороод. За, тэгээд нөгөө юу, та нар ямар өнгөн дуртай өнгөө яг энэ бичлэгэнд нөгөө тэр цэнхэр өнгийн энэ дээр нэг зүрх нэг од моттой тэрэн дээр бичихгүй, тэрэн дээр зөвхөн цэнхэр өнгө гэж ичээд зураас татаа, тэгээ ард нь гээд цэнхэр өнгийн юмнууд нэг бичсэн юм аа, ингээд дандаа ингээ олон бичихгүй шүү. Бичвэл би зүгээр тэг оноо тавина. Ойлгосноо? Тэгээд та нарыг би даахгүй шүү. За, тэгээд нэг юм хэлэхэд, за, нөгөө юу, энэ бичлэгийн доор зөвхөн юу бичээрэй. Би нөгөө юу бичих гэж хэллээс мартчихсан юм аа. За, зүйл Урал ингэж амар. Өөрийнхөө дуртай өнгийг би бичлэгээ бүр эхнээс нь үзээд, тэгээд яг үзэж байгаад, тэгээд өнгөө санаж авлаа. Тэгээд өөрийнхөө дуртай өнгө юу тоогоо тэр. Би эндээ үсэхгүй шүү, зүгээр үсэхгүй шүү гинэ, үстэй шүү. Би үсээ ингээл зүгээр ийш нь болгоцсон болохоос ш. Үстэй шүү. Яг эндээ үстэй. За, тэгээд дуртай өөрийнхөө өнгийг бичээрэй. За, 11 цаг 23 минут болцсон байна. Оройн шүү. 23 цаг 23 минут. Яг адилхан. За, доор яг нэрээ бичиж үлдээгээрэй. Тэгээ бас like дараарай. Like энд байдаг юм аа. Sub аа дараарай. Ойлгосноо. Миний бүр амар бор биш шүү. Гэтэ гайгүй шүү. Зүгээр бичлэгэн л тэгэж харагдаж байгаа болохоос шүү. А боддоор харахаар зүгээр шүү. За, тэгээд доор өнгөө бичээрэй. Okay. Okay бол like. Мэд. Монголоор за за бол sub аа дар. Заавал даръя шүү. Дараагүйгийнх нь өнгийг нь би яахгүй штэ.